Хүндэт ах ихч нараа сайн байцгаана уу? Өнөөдөр гурвуулаа үзэгчдээ хошин яриагаа төлөөлөх үү? Болж байна. Тийм ээ. Гэхдээ эхлээд өөрсдөө танилцуулъя. Би бол Люшин. Харин би Жэян. Миний нэр Юшунфу. Би 35 настай. Эзнийг баг байхасаа дагаж тэр намайг халамжилж ирсэн. Тийм ээ. Сайн пастор хайрлсанд нь эзэнд их талархдаг. Аа? Бид түүнийг Лю пастор гэдэг. Лю пастор биеийн хэмжээнд том. Би бүх зүйлээ түүнээс асуудаг. Гэрэлж ажил хийж байр авах гээд пастраас үргэлж асуудаг. Түүний ажилч номлож байгаа байх. Яасан? Би одоо л ойлголоо. Чи бурханд итгэдэггүй. Пастортай итгэдэг юм байна. Яг үнэ. Амнаас чинь Лю пастор л гарах юм. Шүгдэрээ самар цөмтөл өт гарч ирдэг шиг л юм болох юм. Ямар ч чүмэг гарч мэдэх нэ? Хөө за, та хоёр юу мэддэг гэж? Манай пастор надад биднийг удаан итгээгүй учраас ам маанч баг асуудал тохиолдоход пастраасаа асуух ёстой гэсэн. Бид тэдний хэлснээр л хийвэл буруудах учиргүй. Та нар сонсож байна уу? Жишээгээр хэлбэл бид ах эгч нарт цуглаан зохион байгуулдаг. Тэдний герт. Тэгээд удалгүй гэр маань нийгэмлэг дотор алдаршсан. Тэр тийм шүү. Засгийн газрын нэгдсэн фронтын хүмүүс биднийг анзаарч эхэлсэн. Хөөхөөрхи. Наадах чи ноцтой асуудал байна да. Сайнний шинжлэх биш ээ. Хэд хоногийн өмнө надтай ярилцахаар ирсэн. Юу ярих гэж? Юу тухай ярих вэ? Байцаах гэж л байхгүй юу? Өө. За, хариулаарай. Чи итгэгч гисэн үү? Манай цуглаануудад хэн оролцдог юм? Тэд хаанхай хүмүүс өв? Ингэж асуухт нь би амар сандарсан. Үнэнээ хэлбэл юудас болж мэдэхгүй гэвэл худалч болох байсан. Балрах дөхчээ. Тэгээд эцэст нь чи яав? Би хэлгүй хүн шиг байсан. Би тэнтэн зогсоод бодоотл байлаа. За, юу бодсон юм бэ? Юу пастрий надад хэлсэн бүхнийг бодсон. Тэгээд санасан уу? Тийм ээ, би сонсон. Лю пастор бидэнд эзэнд итгэдэг хүмүүс худал ярьж болохгүй гэсэн. Тийм шүү, тэр үнэн. Лю пастор бас бидэнд Библиэд дуулууртай байх хэрэгтэй гэсэн. Дээд эрх мэдлүүдэд хүн бүхэн захирагд. Учир нь Бурханаас гадуур эрх мэдэл байхгүй. Оршин байгаа эрх мэдэл нь Бурханаар тогтоогдсон юм. Би үүнийг бодоод тэгэд яасан бэ? Бүгдийг хэлчихсэн. Ээ, тэнгэр мэд гэж яагаад бүгдийг хэлчихэж байгаа юм бэ? Тэгэд дараа нь яасан? Та нар гайси. Гайси. Тэ юу гэж байгаа юм бэ? Хэн өөхөх ёстой гэж? Харин тий. Англи хэл мэдэхгүй юу? Гайси гэдэг чинь таах гэсэн үг. Хүй. Таах гинэ. Тэр үг чинь гейс. Гейс. Аа, гейс. Аа, за за за. Тэгэд яасан юм бэ? Нэгдсэн фронтын хүн надад хэлсэн. За. Мондо. Чи харвас коммунист намд итгэдэггүй. Бурханд итгэдэг юм байна. Чи намын эсрэг үзэлтэн. Хөөх, чамаг ялалсан байж тээ. Тэгээд ч болоогүй. Намаа гэнтхэн барьж аваад чирээд явсан. Үй хаана. Харин тийм ээ. Тэгээд булчинлаг бадир руу 8 залуу ирээд намаг шалан дээр шидчихсэн. Тас, тас гээд тэд бүгд намаг алгасан. Тэсний намаг өшөөлж ихэлсэн. Хөөй. Хүн айлгаа хайчих юм. Тэгээд ужиг өвчтэй болчихсон байх нь. Хүн айлгачих юм. Эй, тэнгэр минь гэж. Их өвдсөн байх та. Эцэттэй чи Иудас болж таарч тийм ээ. Сатанд үннийг хэлнэ гинэ. Яасан мунхаг хүн бэ? Хэн мунхаг гэж? Үгүй ээ. Яриаг нь дуустал сонсчих. Эзэн Есүс юу гэж хэллээ? Та нар могоо мэт ухаантай, тагтаа мэт гэм хоргүй бай. Аа, тийм ээ. Хорм муу. Бидний даралдаг тэр үл итгэгчдэд чи яасан ч үннээ хэлж болохгүй. Биднийг л хихач хавчна. Ойлгов уу? Наадах чи амьд жишээ байна. Юу гэд вэ наа? Хөөй. Эцэн Есүс бидний могоо мэт ухаантай вэ гэсэн нь бидний ухаалаг яриа гэсэн үг. Ухаалаг аа. Гэхдээ бид сэтгэлдээ тагтаа мэт гэм хоргүй. Хүн хорлохгүй байх хэрэгтэй. Хэрвээ сэтгэл маань бурхан руу эргэж шударга байхаар чармайвал худал ярьж байгаа бус. Харин ч ухаалаг байгаа хэрэг. Тийм ээ. Энэ ч л зөвдөө. Эзний замыг дагаж дуулууртай байх. Энэ ч л үнэн. Хөөй хөөй. Бүх хүмүүс л цагдаа нарыг учиргүй аашилдаг гэдэггүй вэ лөө? Шашны эрх чөлөө амладагч. Хятадын үндсэн хууль ердөө
үлгэр байсан гэж хэн мэдхэв? Юу гэсэн үг вэ? Бүхэлдээ худал гэсэн үг ээ. Шашны эрх чөлөө гэдэг гадныханд сонсгох гэж хэлдэг үг. Тийм шүү. Болио, өнөөдөр сэтгэлээр унгах юм ярьхаа болио. Тийм шүү, сайхан юм ярьцгаая. Хөөе. Нэг сайхан зүйл болсон шүү. Аа? Би бүр догтлоод байна. Юу болоод догтлоод байгаа юм бэ? Харин тийм. Нэг найз маань надад эзэн ирсэн гэсэн. Хөө, сайхан, сайхан мэдээ байна. Гайхалтай. Найз маань надад эзэн эцсийн өдрүүдийн ажлаа хийж үннийг илэрхийлж Бурхны гэрээс эхлэн шүүлтийн ажил явуулах гэж ирсэн гэсэн. Хөөе, энэ чинь Библийн зөвнөлийг биелүүлж байна. Учир нь шүүлт Бурхны гэрээс эхлэх цаг болжээ. Бид цааш нь судлах хэрэгтэй. Тийм ээ. Би сонсмогцоол ийм сайхан мэдээг Лю пасторт хэлье гэж бодсон. Лю пастор сонсоод маш их тогтлсон байлгүй дээ. Үгүй ээ. Манай пастор надад харта пастор дахиад л ихэллээ. Тийм ээ. Хөө, дөөрэж байна. Юу дүү миндээ? Нилийн хөгшин бололтой. Чи хичнээн олон жил итгэсэн ч амчин баг байна. Тийм чухал зүйлийг эхлээд пастор ахлагч бид мэдэн шүү дээ. Хөөе. Тиймээс чи чуулгандаа үлдэж дуулууртай байх хэрэгтэй. Бүү унш. Бүү сос. Бүү холбогд. Итгэлдээ зүгээр л биднийг даг. Эзнийг ирэх үед чамайг голохгүй гэдгийг би баталсан ч чадах байна. Юу гэж байгаа юм бэ? Би сонсоод л Лю пастрын зүг гэж бодсон. Үнэхээр утгагүй онол байна. Үнэн замыг ирж хайж ирэхийг чинь хасаж гэтэл чи зүг гэж одож байдаг. Хөөе. Манай пастор теолог судалж, Библи зээжилж, эзний төлөө ажиллаж, олон жил номлож, асар их зовлон туулсан. Тэгээд эзнийг ирэхэд манай пастор ахлагчид хамгийн түрүүнд мэднэ. Бас би тэднийг дагаж байгаа цагт Тэнгэрийн хаанчлал руу өргөгдөх нь баталгаатай. Хөө ца. Чи мөн ч мөрөөдөж байх шиг те. Наадах чинь ердөө биелэшгүй. Юу гэж байгаа юм? Хартаа уурлаад эхэллээ. Биднийг одоо сайн сонс. Пастраа сохроор бүү даг. Тийм шүү. Тэр бүх эйдон шашны удирдахчдыг сана. Тэд бүгд Библийг цээжээр мэддэг. Сайн мэдээг түгээх гэж дэлхий даяар аялсан байсан. Гэвч эзэн Есүс ажлаа хийхээр гарч ирэхдээ өнөөх удирдахчдад илчлэл өгсөн үү? Тийм шүү. Тэр өнөөх удирдахчдад илчлэл өгсөн үү? Эзэн бол өөрсдийнх нь хүлээсэн Месиа гэдгийг тэд таньсан уу? Үгүй ээ. Тэгвэл эзэн Есүсийг хэн таньсан бэлээ? Хөөх, би харин ч мэдэн шүү. Тэд бол үннийг хайрладаг Бурхны илрэлтийг хүлээсэн хүмүүс. Жишээлбэл Петр, Иохан, Якоб байна. Тийм ээ, зөв. Тэд бүгд эзнийг хайхдаа даруу байж, түүний хоолойг сонссон. Тиймээс Бурхан тэдэнд гэгээр л хайрлаж, тэд эзэн Есүс бол ирэх гэсэн Месиа гэдгийг таньсан юм шүү. Хэдийгээр юудын шашны удирдагчид агуу байр суурь, нэр хүндтэй байсан ч, тэд ихэрхүү зөрүүд байж, үннийг хайх гэж хичээгээгүй. Тэд Бурханд итгэсэн ч түүнийг эсэргүүцсэн учраас Бурханаар яллагдсан. Матай 25 дугаар бүлгийн 6 дугаар эшлэлд эзэн Есүс хэлэхдээ шөнө дөлөөр хашгирах дуу гарч хараач сүйт залуу ирлээ түүнийг угтан авцгаа. Илчлэл 3 дугаар бүлгийн 20 дугаар эшлэлд харагтун би үүдэн зогсоод тогшиж байна. Хэрвээ хэн нэгэн миний дуу хоолойг сонсоод хаалгаа нээвэл би түүн дотор орж түүнтэй хамт тэр настай хамт хооллог болно гэсэн. Амен. Эцний үг бидэнд эцэн эрэхтэй үүдийг минь тогшин үг айлдаж өөрийнх нь дуу хоолойг сонсгоно гэсэн. Тийм ээ. Гэтэл танаа пастор чамд уншиж сонсож холбоо барьж болохгүй гэсэн. Эцнийг чи яаж хүлээ авч чадах вэ? Яг үнэ. Хөөе. Наадах чинь харин зөв зөв байна. Гэхдээ манай пастор хэлэхдээ харда бид хоёр ч урт сурчхаж. Библиэд ингэж хэлдэггүй билүү? Аа. Бурхны чуулга нэг тэжээлэгхээр ариун сүнс та нарыг харгалзахч болгосон бөгөөд та нар өөрсдөө болон бүх зүрэгт анхаарал хандуул. Пастор ахлагчдыг бүгдийг Бурхан тогтоосон. Тиймээс эзний эргэн ирэлтийн тухайд бид тэднийг сонсох ёстой. Энэ чинь Илч Паулын үг биш үү? Зөв үү? Илч Паулын үг. Тэгвэл чи Паулын үгэнд үндэслэж Бурхан тэднийг пастор болгосон гэж бодоё юу? Алив хүмүүсээ Паулын үг эзнийг төлөөлдөг гэж үү? Төлөөлдөг.
Эзэн Есүс үүнийг хүлээн зөвшөөрдөг үү? Үгүй. Ариун сүнс үүнийг гэрчилдэг үү? Үгүй. Аа, тиймээс энэ үг үндэслэлгүй. Үзэгчид та хоёр л дуртай болж таарах шив. Хүмүүс учир шалтгааныг сонсож баримтыг хүндэлдэг. Тийм биш гэж юу хүмүүсээ? Тийм. Би байж чадахгүй нэ. Баярлалаа. Өө байж вэ? Эвгүй юм аа. Тэгвэл бурхан хэнийг тамилдгийг бид тодруулах ёстой биз дээ. Тийм шүү. Аливэ, алив. Бурхны тамилго энгийн явдал биш. Тэр хүн нь бурхны таалдаг, бурхны өөрөө гэрчилдэг. Бас энд ариун сүнсний нотлоготой байх ёстой. Хөөе, Мосей мөн биш шүү. Мосейг бурхан тамилсан, үүнд нотлого бий. Тэгвэл хэлэлдэ. Яхоо бурхан галд үрлсэн бутан дундаас Мосейд үзэгдэж ингэж хэлсэн. Би чамайг фараон руу илгээнэ. Чи миний ард түмэн болох Израилийн хөвгүүдийг Египтээс гаргана. Тиймээс Мосейг бурхан томилсон. Тийм ээ. Нэгүүлслийн үеийн Петрикч бас бурхан томилсон. Эзэн Есүсийн үг үүнийг нотолдог. Эзэн Есүс хэлэхдээ би чамд хэлий. Чи бол Петр. Би энэ хатан дээр өөрийн чуулганыг барих болно. Тамийн үү таалга үүнийг дийлэхгүй гэсэн. Тийм ээ. Эзэн Есүсийн үг бол нотолго. Хөөй. Тэгвэл манай пасторт ч нотолгоо байгаа. Ямар нотолгоо? Пасторудад зориулсан шашны сургуулийн диплом. Тэр диплом чинь бурхны саашаалыг төлөөлж, ариун сүнсний ажил өөрт нь байгааг нотлохгүй. Тийм ээ. Тэр ч тийм шүү. Өнөөгийн пастор ахлагчдын бүх ажил хев чанар авиас дээр цэвэр тулгуурладаг. Тэд теологи онол библийн мэдлэг номлодог. Тийм ээ. Тэд өөрсдийгөө өргөмжилж, үргэлж өнгөрдөг. Эзний хүсэл бурхны шаардлагыг хизээч ярьдаггүй. Тийм шүү. Гүй итгэгчдэд асуудал туулгарахад эзний юу гэхийг хизээч ирж хайдаггүй. Яг үнэ. Тэд яг юу гэдэг гэж? Манай пастор хэлэхдээ. Чи хардаа. Хүмүүсийн сэтгэлдэг бурхны зааг булаахаар оролдож байгаа хэрэг биш үү? Энэ туйлын үнэн. Хүмүүсийн итгэлийг пасторуд нь сүйтгдэг. Тэгснэр бурхны сонгосон хүмүүс өөрсдийг нь шүтгэхэд хүрдэг. Энэ бол хүмүүсийг мэхэлж хуурч хохироосон хэрэг. Бурхан ийм хүнийг ашиглана гэж юу? Бурхан өөрийнх нь хүслийг гүйцэлдүүлдэг, ажлыг биелүүлэх хүмүүсийг томилж ашигладаг. Тэр хүмүүс бурхнаас айж, дуулууртай байж, бурхны хүслийг гүйцэлдүүлж чадах үнэн ч хүмүүс байх учиртай. Хүмүүсээ тийм биш гэж юу? Тийм ээ. Хөөе. Яагаад надад пастор намайг хуурч магадгүй юм шиг санагдаад эхэлвэ? Магадгүй гэн шүү. Чамайг хуурч байхад чинь. Алив, яриагаа үргэлжлүүлцгээе. Эцсийн өдрүүдэд төгс хүчит бурхан илэрч, хэдэн сая үг илэрхийлчихэд байна. Тийм ээ. Тийм их үү? Тийм ээ. Үнэхээр их. Төгс хүчит бурханы чуулганд төгс хүчит бурханы илэрхийлсэн үннээр зогсохгүй. Тэд бурханы удирдамжаар бүх төрлийн кино, дууны CD, найралдуу, магтан дуу, акапелла зэргийг гаргасан. Тэдэнд хүссэн бүхэн чинь би. Хөөх. Тэгээд бас 10 гаруй хилээр орчуулагдсан. Хөөх. Дэлхий дээрх бүх хүнд хүргэж судлах боломж олгохын тулд веб хуудсанда нийтэлсэн. Хөөх. Үнэхээр гайхалтай. Тэгэлгүй яах вэ? Хөөе. Одоо үед ер нь хэр олон пастор ахлагч нар бурхны ажлыг дуртайя судалж байна? Тэд ээрч хаан судлахгүй байгаа зогсохгүй илүү жигшүүртэй нь илүү жигшүүртэй нь хүндэт ах эгч нарын маань үнэн замыг судлахыг боловлуулахын тулд тэд бүх төрлийн зал мэх бодож олж тархиа гашилгаж байдаг. Тийм шүү. Үгүй чи боддоо. Энэ пастор ахлагчид бурхны дайсан биш гэж юу? Нэрэ? Чамаа хэлсэн чинь пастор ахлагчид яг фарисайчуудтай адилхан юм аа. Тэд чинь орчин цагийн фарисайчууд шүү дээ. Яг үнэн. Одоо хэрвээ чи пастор ахлагчдыг шүтэж тэднийг бурхан томилсон гэж зүтгэвэл өөрийгөө бодилсан байна гэж хэлэхгүй гэж юу? Юу гэнэ? Толгой чинь эргэжчихжээ. Хаа та. Өнөөдөр л нэг эцэст нь ойлголоо. Би пастора мэдлэггүй мунхаар дагдаг байж ялгаж таних чадваргүйгээр буруу замыг дагсан байна. Би гологдож таягдэн хаягдахад ойрхон байжээ. Тийм ээ. Одоо л ойлгох шив. Бурханд талархъя. Санжав. Үнэн замыг ирч хах явцдаа бурхны дуу хоолойг сонсоход анхаарах хэрэгтэй. Зөвхөн пастор ахлагчдыг сонсвол гологдож таягдэн хаягдах эрсдэлтэй. Тийм ээ. Надад үнэхээр сургамж боллоо. Тийм шүү.
Ах эгч нараа, санаж яваарай. Итгэгчид бурхныг дээдлэх ёстой. Библиэд ингэж тунхагладаг. Хүнд итгэдэг махан биеийг хүч чадлаа болгодог. Зүрх сэтгэл нь Яхоогоос холдон явдаг хүн харагдсан бэлээ. Бид хүнээс илүү бурхан дуулууртай байх ёстой. Амен. Өнөөдөр та хоёрын сануулсанд баярлалаа. Итгэгч бид бурхныг үргэлж хөндлөж зүрхнийхээ сүмийг зориулах ёстой. Би төгс хүчит бурхны эцсийн өдрүүдийн ажлыг судлахаар явлаа. Хөөй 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 хөөй. Вэз вэз. Бас яава. Ёсолж амжаагүй байна.